Тэрлээс отгон сүх байна бас бидэрт одоо энэ жил бас. За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч отгон сүх сар шинийн баярын өмнө тойргийнхоо иргэд сонгогчдтой уулзаж өнгөрсөн 1.6 жилийн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлаа тайлагнаж сонгоо архын дүүргийн 21-22-32 дугаар хорооны 500 гаруй ахмад настанд хүндэтгэл үзүүллээ. Улаанбаатар хотын хамгийн анслагдсан хороодод тооцогдох сонгоо архын дүүргийн 21-22-32 дугаар хорооны иргэдийг төлөөлж нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн уралд төлөөлөгчээр ажиллаж байгаа отгон сүх тойргийнхоо огц цахилгаангүй байсан 2200 гаруй өрхийг цахилгаантай болгочээ. За хорон дээр бол нэг юм санаа болно. Зарим айлууд нь яг ингээд би лама барьял, янз бүрийн гэрэл мэрэл тавиал. Тэгэл зарим нэг айлууд нь ахан дүүсүүдээс тогмог аваад тэгээд бид нэг өхрийн пэрм малтай байсан болохоо зэрэг нэг сүүс айлманд гачилчих гал. Тэгээд ах дүүнээс нэг тийм тогмог аваад тэгээд амьдэрж байгаа. Одоо ингээд сая усан баярын дараа ингээд юу яад усаасах ингээд тог өгөөд тэгэл одоо бид нэр зурагтаа үзээд л өөрийнхөө тийм одоо цахилгаан гэрэлээ хийлээ. Тэгээд бүх юм сайхан тавиал дээр одоо тогны хүчтэй үн дээр олсон. Залуу маань ирсэн байж. За мөн газрын маргаантай 80 орчим мөрхийн газар өмчлөх хүсэлтийг хүлээн авч одоогийн байдлаар 43 өрхийн асуудлыг шийдвэрлсэн байна. За өнгөрсөн жил сонгоо архын дүүргийн 22 дугаар хороонд 100 хүүхдийн цэцэрлэг шинээр барьж тус хорооны 188 дугаар цэцэрлэгийг өргөтгөж 150 хүүхдийн багтаамжтай өргөтгөлийн барилгыг ашиглалтанд оруулсан байна. За үүнээс гадна отгон сүх төлөөлөгч хувийн хөрөнгөөрөө гэр цэцэрлэг байгуулж тойргийнхоо цэцэрлэгт хамрагдах хүүхдийн тоог 700 гаруй нэмэгдүүлжээ. Энэ хорооны нутаг дэвсгэрдээ бүх юм хийгдсэн. Энэ сургууль цэцэрлэгтэй болоод одоо хүүхэд хүүхдүүд бүгдээрээ цэцэрлэг төрөө сайхан байна нэмэг энэ хувь. Хоёр хүүхдтэй хоёулаа цэцэрлэгт уг нь хамрагдаж чадахгүй байсан. Одоо хамрагдаад их сайхан байгаа. Энэ хүн бол залуу хүн гэж цааштай ирээдүйтэй хүн. Бивэл тэгэд дүгэндэг. Ард түмнийхээ төлөө яг явдаг. Хөксөн хөвөө залуу занд ядарсан бүгдэнд нь чин сэтгэлээтэй ажилладаг хүн. Мөнх гişүүд ийм байвал энэ хүн шиг байвал манай Монгол орн хөгчөд их амархан байна. Тий би одоо тэгжэл хэлгээр энэ отгон сүх гэдэг хөгтөд бол их баярлж явдаг. За сонгоо архын дүүргийн 22-32 дугаар хороодод нарны энергиар ажилладаг лед гэрэлтүүлэг 21 дугаар хороонд хяналтын камер суурилуулсан байна. За эдгээр ажлуудыг нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаар хийсэн бөгөөд за шаардлагатай санхүүжилтийг батлуулахад сэтгэл гаргаж ажилласан байна. За мөн имэйлтийн чиглэлд том оврын автобус үйлчлэгэнд явдаг болжээ. Том автобус явж байна. Одоо хаа хөрөх газраа чөлөөтэй явж байна. Их гоё лсэн. Одоо сургууль хүүхдүүд такси суугаад явдаг. Айгүй хэцүү осож хөхгүй бид нар ч буудалд зогсоод одоо тийм байхгүй штэ. Том автобус чи ирээл хүмүүсийг аваад аваад явчих юм чи. Цаг минуттай цаг цагт ингээд зөрөлдөөл хоёр автобус зөрөлдөөл явж байгаа. Янз сайхан болсон. Их гоё байгаа. Автобусны тухайд бол 2016 оны хагас 2017 оны бүхэн жилийнхээ ажлын тайланг бол тайлагналаа. 2017 он бол бас бүхэн байгуулалтын нэлээдгүй ажлуудыг хийсэн жил боллоо. Сонгоны архын дүүргийн 22 дугаараа бол маш олон хүн амтай 24,000 хүн амтай ийм газар байгаа маа. Онцлог нь бол цэцэрлэгийн сургууль бол маш хүртээмж муутай. Дээрээс нь хутагны асуудал бол маш хүнд ийм хороо. Дээрээс нь ажлын байр бол мэдээж тодорхой маш муу. Дээрээс нь ядуурл ихтэй ийм хороо маа. Хамгийн эхний ээлжинд бол яг тог цохилгааны асуудлыг бол бид нар улсын төсөв болон нийслэл дүүргийнх маань бол бүрэн шийдэж чадсан. Ер нь нийслэлийн хэмжээнд бол нэг 80,000 тоггүй өрх байсан. Тэрний 60-70% нь бол яг миний тойрог буюу 21-22 дугаар хорооноос хороон дээр байдаг. Тэдгээрийн асуудлыг бол энэ жил бол 80-90% нь бол бүрэн гүйцэтгэж чадсан. Мөн дээр нь манай сонгоны хайрхан дүүргийн 22 дугаар хороо бол 1632 хүүхэд гэртээ хүмүүжиж байсан. 2017 онд бид нэр хоёр цэцэрлэгийг ашиглалтанд оруулснаар бол 700 хүүхдийг цэцэрлэгт хамрагдаж бүрэн амбул чадж байна. Дараагийн 2018 2019 онд бол одоо 700 хүүхэд бол одоо гэртээ хүмүүжиж байгаа гэсэн статистик тоо мэдээ байгаа. Тэрийг бол бүрэн цэцэрлэгт хамруулахар бол зорин ажиллаж байна. Мөн дээр нь сургуулийн асуудал бол хүндрэлтэй байдаг. 3 хэлэр хичээлж байна одоогийн байдлаар. Энэ бол 2018 онд бол бүрэн арилах ийм төлөвлөгөөтөөр хөрөнгө оруулалт төсөвдөрөө бол тусгаад ажиллаад явж байна. Яг одоо ингээд цэцэрлэг сургуулийн асуудал шийдэгдсэн ч гэсэндээ одоо ажлын байрны асуудал бол Монгол улс даяар бол проблем болсон байж байгаа. Тэдгээр асуудлуудын төлөө бол манай нийслэлийн иргэдийн урал болон засаг дарга түүний хамгийн газар бол ажиллаж байна. Энэ дээр бол хөтөлбөр гаргацсан ажиллаж байгаа.
нэг ажлын байр, нэг өрх, нэг ажлын байр гэсэн юм хөтөлбөр гаргаад ажиллаж байгаа. Энэ хөтөлбөр маань бол 2018 онд бол нэлээд бас төрхөө явж ажлын байрыг бий болгох. Дээрээс нь иргэн бүр өөрөө өөртөө ажлын байр гаргаж байгаа иргэн бүрийг бол жижиг дунд үйлдвэрлэлийн бизнесийн зээлээр дэмжих тал дээр бол манай нийслэлийн бодлогод бол орцсон ажиллаад ингээд явж байна.